Йоо, өвөө мөрөс түрнээс хойш хүүхдтэй уулзсаар байгаа. Ядарчлаа. За. За хэн гэдэг вэ? Мандуул. Санта. Хүсэн дод. За хоёулаа эхлээд танилцъя. Намайг Санта гэдэг. Манай гот наран гэдэг. Аа мандахдаг. Санта. Шинэ жилээр яадаг үлээ хүүхдүүд? Гадаа гарч засан дээр тоглодог. Аа, засан дээр тоглодог. Бас яадаг үлээ? Бэлэг авдаг. Бэлэг авдаг тий. Аа. За, одоо энэ жил ямар бэлэг авъя гэж бодож байна? Нэг бэлэг байгаа, нэг тоглоом доо. Тоглоом уу? Харин ямар? Action figure гэх үү дээ. За, Тэгээд тэр нь амар үнэтэй байгаад мөнгө хадгалж байгаа. хадгалж байгаа уу? Тий. Хөөх чи хадгалж байгаа мөнгө хадгалж юм уу? Тий. Ер нь бодож гин үү мөнгө цуглуулах бодол байна уу? Мэдгүй. Одоогоор 39 30 идэл байгаа. Чи цуглуулж байгаа юм уу? Нал цуглуулж байгаа. Өмнө чинь бараг 100 мянга хүртэл цуглуулж байсан шүү дээ. Тийм, тэгээ яацсан юм? Тэрээ хүрсэн одоо нэг 67 мянга дээр явж байгаа одоо. Тийм үү. Аа. Тэг мөнгө цуглуулж яах гэж байгаа юм? Хоол хүнс эсвэл одоо төлбөр, тогны төлбөр тийм юм дээр. Хүү чи чи ястай мундаг бодож байгаа юм шүү. Аа. Ами тами. Ами тами юу лөө? Аа за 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 ингээд энэ ами тами би жижигхэн гарын бэлэг чам бэлэглээ.